Өнөөдөр манад махны илүүдэл байдаг гэж яриад байгаа хэдий боловч махны нийлүүлэлтийн хомсдол эхэлсэн байна. Махны үн 1000 төгрөгөөр нэмэгдсэн байна. Импортын ногоо хязгаарлалсан гэж хэдий ярьж байгаа боловч импортын ногооны барааны үн нэмэгдсэн байна. Бензин шатхууны үн өнөөдөр 150-аас 200 төгрөгөөр нэмэгдсэн байна. Хэрвээ энэ үнийн өсөлтөөс шалтгаалж иргэдийн бухимдал дээд зэгтээ хүрэх хэмжээнд очих юм бол бид нар энэ аюуг засгийн газрыг огцруулах асуудыг зайлшгүй тавих шаардлагатай болно. Яг энэ дэлхийн зах зээл дээр газрын тосны үн нэмэгдэж байгаа үед бид нар ухтуулаад татвараа нэмсэн чинь энэ нь өөрөө манай дотоодын үнийн өсөлтөнд шууд хөөрөгдчихэж. А 200 гаруй төгрөг нь бол яг цэвэр татварын үнийн татварын нөгөө нэмэгдлээр өсөж байгаа юм байна. Тэгэхээр засгийн газрыг би богино хугацаанд яг энэ үн өсөж байгаа үндсэн шалтгаанаа компаниудтайгаа яриад алиг нь төрийн хувьд зохицуулт хийхээ. Ягаад гэвэл энэ шатхууны зах зээл чинь өөрөө манай монополь зах зээл дотоодын үйлдвэрлэл багтай. Тэгээ ялангуяа эдийн засагт маш их нөлөөлдөг ийм зах зээл учраас эннийхээ зохицуултыг хийх тал дээр ажилласаа гэж бодож байгаа.